Hi guys, за юу байцгаана? Malbidi TV болон Авдар TV-гийн хамтран хийж байгаа Бэлтакийн сурвалжлагын цаг ийхүү эхэлж байна. Та эсрэг хүйстэн байсан бол одоо байгаа өөртөө үерхэх байсан уу? Юу байцгаана? Яасан? Яа пөргöd байгаа? Барьж итгэнэ та чинь. За, нэг юм асуучих. Чи яг эсрэг хүйстэн байсан бол заяа. Эмэгтэй хүн байсан бол одоогийнхоо байгаа өөртөө үерхэх байсан уу? Өөр байсан. Аа, өөртөө итгэлтэй залуу шүү. Аа, за баярлалаа. За, хэрвээ та эсрэг хүйстэн байсан бол одоогийн өөртөө үерхэх байсан уу? Бодож үзнэ. Яагаад? Нэг аймар өөртөө сэтгэл хангалуун байдаг шүү дээ. Яагаад сэтгэл хангалуун бос байна? Мэдэхгүй. Нэг тийм сайхан биш байсан баг. Сайн ч мэдэхгүй. За, баярлалаа. Ганцхан юм асуучих. Оо, тий. Хамт ингээл явж байгаа л асуучихна. Хэрвээ эсрэг хүйстэн байсан бол те өөртөө үерхэх байсан одоогийнхоо. Аа. Хэрвээ эрэгтэй байсан бол. Аа, яагаад? Тийм өөртөө итгэлтэй юм уу? Өөртөө итгэлтэй шүү дээ. Чи? Ойлгомжтой үерхэнэ. Аа, за, яагаад? Бас л кул үү? Аха. Вау, гоё юм аа. Баярлалаа. Баярлалаа. Бас дараа нэг юм асууч болох уу? Аа, хэрвээ та эсрэг хүйстэн байсан бол одоо байгаа өөртөө үерхэх байсан уу? Тий. Тийм ээ. Яагаад? Юу гэсэн үг юм? Би өөрийгөө аймар сайн мэднэ штэ. Тэгээ давуу тал байна. Юу вэ? Нэлээд юм штэ. Айгуу сайн хурдан гүйлгээ ухаантай. Аа, тийм ээ. Хурдан ярьд юм байна. Аа. За, окей. Баярлалаа. Сайн байцгаана уу залуучууд. За, юу байцгаана? Хэрвээ чи эсрэг хүйстэн байсан бол заяа. Эмэгтэй хүн байсан ба штэ. Чи одоо байгаагийнхаа өөртөө үерхэх байсан уу? Үгүй би авсаа мох устай ш. Би угаасаа нэг тийм гоё биш гэж байна. Тий, угаасаа кул биш байхгүй. Аа, яа. Тооцоогоо. Йоо, за. Чи Би бол үерхэх байсан. Яагаад? Дажгүй штэ. Nice. Дажгүй штэ. Тийм юугаар дажгүй? Ер нь кул зав. Дажгүй шүү штэ. Аа. За, чи. Үгүй. Үгүй. Яагаад? Зүгээр үгүй. Үгүй мөө. За. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Нэг юм асуучих уу? За, хэрвээ чи эсрэг хүйстэн байсан бол эмэгтэй хүн байсан бол яг одоогийнхын өөртөө үерхэх байсан уу? Уучлаарай. Одоо өөртөө юу? Үерхэхгүй байсан. Яагаад үерхэхгүй? Яг ч найз охинтой юм чи. Хэрвээ эсрэг хүйстэн байсан бол эмэгтэй байсан бол аа, өөрийнхөө одоо байгаатай үерхэх байсан уу? Сайн мэдэхгүй мэнэ. Тийм үү? Яагаад мэдэхгүй гэсэн? Энэ талаар бодож байгаа юм биш. Бодсоогүй юм уу? Шууд зөвшөөр юм өшөр гэж бодохгүй юу? Бодно шүү дээ. Аль нь юм бэ тэгээд? Эргэлзээтэй л юм шүү дээ. Тийм үү? Яа, эргэлзээтэй ямар сонин юм бэ? За, магадгүй. I have several questions. Магадгүй. Гайгүй шүү дээ. За. За, баярлалаа. Сайн байцгаана уу? Та хоёроос нэг юм асууч болох уу? За, хоёулангаас нь асууж шүү за. За, хэрвээ та эрэгтэй хүн байсан бол за юу, эсрэг хүйстэн байсан бол те. Одоогийн байгаа өөртөө үерхэх байсан уу? Үгүй. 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 Яагаад? Зүгээр мэдэхгүй ямар ч үерхэхгүй байх юм. Тийм үү? Яагаад? Ямар сонин. За, чи эмэгтэй байсан бол одоогийн өөртөө үерхэх байсан уу? Үерхэхгүй. Бас яагаад? Зүгээр. Зүгээр ээ. Хөөх сонин юм аа. За, чи хэрвээ эмэгтэй хүн байсан бол заяа. Яг одоо байгаа өөртөө үерхэх байсан уу? Үерхнэ. Вау, яагаад? Яг Чи угаасаа кул залуу болохоор тэрэндээ шээ зүгээр үерхэл гэж.